За эхлэн сүсэг танд энэ өдрийн мэндийг дахин дэвшүүлье. Улаанбаатарт манд 12 цаг 15 минут болсон байна. Манай зочны цаг нэвтрүүлэг манд эхэлж байна. Өнөөдөр манай зочны цаг нэвтрүүлгийн зочноор аялагч Биг Цүрэн маань манай студид үргэлжлээд байна. Сайн байна уу? Сайн сайн байна уу? За өөрийгөө тав танилцуулаад хойлоо. Ярианд орох уу? За тэг. За намайг Жамсарын Жавын Биг Цүрэн гэдэг. Би Сухатар аймагт төрж өссөн. Улаанбаатар хотод ихтэй сургууль төгсөөд эндээ 14-5 жил Номын санд компьютер инженер мэрэгчлэрээ ажиллаад тэгээс сүүлийн 5-6 жил одоо хуваараа Улаанбаатар хотод ажил хөдөлмөр хийгээд байж байна. А ер нь энэ хугацаанд одоо бид нэр ам бүл тав болсон байна. Тэ. Аа за. За тэгээд үүрэгч юулаа шахаты үүрэгч гэдэг айл зохион байгуулсан. Тэ. Тийм. Тэгэхээр тэр их сонирхолтой айл байсан. Тэгээд аялахын тулд тухай бас жоохон танилцуулах уу? За бид нэр гэртээ гадаад хүмүүсийг ирүүлдэг. Аа за. Тэгээд хэзээс тэгдэг болсон? Сүүлийн 10 жил. Аа тийм ер нь яаж тэгж гэртээ гадаад хүмүүсийг ирүүлдэг болсон? За ер нь бол энэ гад дэлхийд дээгүүр ингээ аялж байгаа хүмүүс чинь бас олон янзаар олон янзын систем хэрглэж байна интернетийн тий. Аа за. Тэгээд би одоо 10 жилийн өмнө нас төрж номсонд ажиллаж байхад манай нэг уншигч эмэгтэй Биг цаахаа нэг Америк хүн байна. Та энэ хүнтэй нэг уулзаадгач Монголд гэр хороолт оч үзье гэж байна. Монгол айлт очие гэж ингэ. Аа за. Тэгэхээр би сонирхоо тэгээд нааш ивэ тэр ажил дээр ивэ тэр би уулзъя гэдэг. Тэгээд тэр Эндрю Жүткинс гээд Америк залуу Белрус биш Болгар улсаас баха Бээжингийн Олимпик тэр жил Олимпиктэй жилсэн. Олимпик үзэх замдаа. Оо за. Тэгээд замдаа Монголд Улаанбаатарт бас хэд хоноо тэр үедээ Тэр манай Номынсэнгийн уншигч эмэгтэйгэнд хэд тонсон юм бэлээ. Тэгээ би нөгөө гол нь Америк залуугаасаа та яагаад энэ яаж энэ Монгол эмэгтэйг мэддэг юм бэ гэж асуусан чи би Couch Surfing гэдэг вебээр харилцаж энэ хүнийд ирсэн юм а энэ эмэгтэйгэнд байдгийг гэж хэлж ирсэн. Couch Surfing. Тэгээд бид нар би тэр дор нь тэр вебийг бас үзсэн чинь аялагч хүмүүсийг орон нутгийн иргэдтэй холбогдог гэсэн тийм тодтолтой веб байсан. Аа за. Тэгээд тэр мөчөөс хойш бид нар энэ вебийг ашиглаад гэртээ гадаад хүмүүсийг ирүүлдэг. Тэгээд энэ нь одоо тухайн одоо дэлхийд даяар хэрэгж ашиглаж болдог тийм систем ямар ч хүн. Тэгээд үн төлбөргүй гэртээ ирүүлдэг. Тэгээд гол нь юм зочлонтой байдал. Тэгээд ер нь аялагч хүний тэр системийг ашиглаж байгаа хүн бол ухаандаа Монгол Улаанбаатар ч гэдэг юм уу 10 хоногтой, 1 хоногт нь, 2 хоногт нь яг ийм айлд очиж итер болно гэсэн санаа л да. Аа за. Тэгээд бид нар энийг хэрэгэлдэг учраас аялж байгаа хүмүүстэйгээ манай гэрт ирсэн хүмүүстэй яриад байж хахад ер нь аялалд бол их сонирхолтой юм байна. Аялах нь тий. Тэгээд ер нь хүн бол нэг аялснараа ер нь баг амьдэрч байна гэдгээ мэддгийм байна ч гэдгийм үү тий. Тэгээд бид нар сүүлийн 10 жил хүмүүстэй ярилцаж байсныхаа хүчинд 2 жилийн өмнө Новосибирск руу замын машин суух аялал хийсэн. Аа за. А энэ жилийн энэ 2016 оны дээр Новосибирскийн аялал бид нарт ерөнхийдөө нэг юм жишээ болоод те зөвхөн Орос орнд л аялсан гэсэн. А энэ жил бол бид нар гадаадын 5 улсаар дамжиж нэгэн хол аялж үзье гэдээ манай эхнэр өтөөр шагаатай өргөч гэдэг аяллалыг зохион байгуулсан. Өөртөө хуваараа зохион байгуулсан. Аа за. Тэр дэр нэг вебсайтанд одоо бүртгүүл хэрэгтэй юм байна. Тий. Одоо хүн Yahoo дээр мэйл нээлээ, Gmail дээр мэйл нээлгий, email хаяг нээлгийгээд өөригөө бүртгүүлээ тэр мэйлийг ашигладагтай яг адилхан. Өөрөөр хэлбэл хүн тэр вебийг хэрэглэе гэж бүртгүүлээд тэр вебийг хэрэглэж байгаа олон мянган хүмүүстэй хоорондоо харилцдаг л гэсэн үг байхгүй. Аа за. Тэгэхээр одоо гадаадад явах юм бол бас тэргүүрээ харьцаад би одоо танад очие гэж хүсэлт болно явуулж ийж тэгж явсан уу а бид нар сая аялалдаа бас энэ Couchsurfing гэдэг вебээр ашигласан нэг дөрвөн айлд очсон аа за тий өөрөөр хэлбэл бид нар аяллаа хамгийн бага зардалтай хийхин тулд гэдэг юм уу нэг талаасаа тий эсвэл нэг талаасаа зардлыг хэмнэх нөгөө талдаа аялал гэдэг зүйлээ ямар байдлаар байлгахгүй гэдэг үүднээсэл хүн ер нь анханасаа аялаа төлөвлөж байгаа штэ Тэгээ бид нар шагаатай үүргүвч гэж нэрлэдгийнх нь учир нь хүртэлээс ганцхан тэр вебэ хэрэглээл нэг мөнгө хямдхан яваад ирэх нь гол биш. Очиж байгаа айлда Монгол ёс заншлаа авч очие. А замда уулзч байгаа хүмүүс
шагайг асуу, энэ хүн юу нэг шагайг мэддгийм үү те. Тэгээд тийм үднээсээ шагаатай өвөргөвч. Тэгээд шагаа гэдэг нэрний цаана Монгол ёс заншил өнөөгийн бидний хийж чадчих байгаа зүйл байгаа юм л да. А тэгэд ямар нэмэр улсад ажилласан гинэ? Бид нар Улаанбаатар хотоос гараад Ховд аймгийн Булган сум хүртэл 1000 гаруй километр явсан. Тэр хоорондоо бас монголчуудтайгаа уулзсан. Тэгээд ямар улс гэхээр Ховдын булганы Ховд аймгийн Булган сумын Ярантын бомбт гэж тэр бомбтоор бид нар гараад цаашаага Хятадын Өрөмч хот орсон. Аа за. Тэгээд Өрөмчөөс цаашаага Казахстанны Жаркент гэдэг хилийн суурингаар ороод Алмат Астана Алмата гэдээ хоёр том хотоор нь дайраад цаашаа Орс ороод Орсоор дамжиж явсаар байгаа Украины Чернигев гэдэг хот ороод тэгээ Украины Чернигевд нэг ерөөсөө хоёр хоноод цаашаа Белорусын Минскт очиж 7 хоносон. Тэгээ ер нь эцсийн зорилго маань Белорусын Минск. Тэгээ буцаад бид нар Минскээс яагаад яг Минск гэж яг ингэж онцлсан юм? Учир нь Минск хүртэл монголчууд визгүй байгаа. Аа. Ингээ Европ чиг рүүгээ явхад. Аа, за за за. Тэгээд Минскээс бас өөр олон шалтгаан бий. Киев бин штэ. Аа. Киев Украиник юм уу? Тий. Аа. Би Украиник Украин улсыг визгүй гэж одоогоор мэдээг байна. Аа, за за за. Тэгээд өөрөөр хэлбэл сая миний хэлсэн Хятад улс, Казахстан улс, Орос улс, Украин, Беларусь гэсэн тав улс өөрөө визгүй. Энэ улсуудад лав миний мэдж байгаагаар ингээ замдаа бид нэр энэ улсуудад аялахын тулд Монгол тухайн улсын эчин сайдын яамаас сүүлийн үеийн мэдээллийг нь авах хэрэгтэй. Танаа улсад очиход ер нь ямар шаардлага тавьж байгааг гээд а түүнээс биш яг виз гэж хөөцөлдөхгүй. Тэгээд бид нар Белорусын Минскт 7 хоноод наашаага Москвагаар ороод Москвад нэг 2 хоноод. Тэгээд Москвагаас наашаага Москвад хань бодлсон. Москвад Григорий гэдэг айлд 2 хоноос. Оо за. Яг одоо ийм кав сурфэр айлд. Аа за. Бид нар бол энийг хост айл гэж нэрлэж байгаа. Хост айлд одоо 2 хоноод. Тэгээд наашаага Казанд бас Илдаринд 2 хоноод. Тэгээд наашаа Новос юу Новосибирск, Уфа, Челябинск тэгээд наашаага бид эд чинь хилийн Дашаантай хүртэл явсан. Баян улгийн цаатлын Дашаантад бас хилийн суурин дээр нэг айлд бас нэг хонсон. Шинэ айлтай танилцаа. Тэгээд наашаа Баян улгийгээр дамжаад энэ Баян хонгороор дайраад өөр хангагээд Монголд гоцтой ирсэн дээ. Тэгээд нийт одоо 55 хоногийн ийм аялал болсон. 55 хоног. Тий. За 2 сар л шахуу. Тий, 2 сар шахуу. Аялсан биз дээ, тийм ээ. Аа, тэгээд ер нь зардал ер нь яг тооцоолсон бол хэд гарсан бэ тэр 55 хоног тэр хол газар Минск одоо энэ чинь сэдэн километр байна. Москва хүртэл 5000 хэвчээ. Тий, ойролцоо 80000 л гэж үү. 80000. Тий, ойролцоо 80000. Нийт 16000 орчим километр аялал хийсэн гэсэн санаа. Тэгээд яг энэ аялал маань бол ийм хоёр дэвтэрт ингээ бүрэн багтчихад байгаа. А тэмдэгл. Энэ замын тэмдэгл. Тий, өөрөөр хэлбэл ингээд 18 оны 6 сарын 17-ны өдөр бид нар аяллаа эхэллээ гэд. А энэ хоёр дахь дэвтрийн дунд хавьд ингээд 18 оны 8 сарын 10-ны өдөр хамгийн сүүлд 144-т одоо манай аяллаа оролцогч Бадрах гэдэг залуу бид нарыг Улаанбаатар хотод 8 сарын 10-нд хүргэж ирлээ гэд. Ингээд 55 дахь өдөр гэдэг ингээд аялал маань өндөрлж байгаа. Бид нар таны сая асуултанд хэрэг зардал мөнгө гарав яав юу гэдэг дээр үл хамгийн товчхоноор хариулахад ер нь аялахт бол мөнгө хэрэггүй л гэж хэлчихмээр байна. За. За за. Тэгэхгүй тэгэд тэр хол газар чинь одоо тэгэд поезд төр юм шүү дээ одоо вагоноор гал тэргээр. А энэ аялал маань шагаатай үүргөвч гэж тэг үүргөвч гэдэг үг байгаа учраас бид нар үүргөвчин дотор маань шагаа байна. Майхан маань байна. Аа за. Аа тэгээ аяг мөнгө аяг маань байна. Аа за. А тэгээд нөгөө яг хаа шагаа тийм ээ. Аа. Тэгээд бид нар бас үүргөвчин дотроо аяллаа бүх төлөвлөгөөгөө гаргаж бас явсан. Одоо яг сая бид нарын миний хэлсэн тэр бүх улс орнуудыг эхэлж тим тим улсаар хилийн бомбтоор нь очих нь гэж ийм зураглал гаргаад оо за аль улсаас энэ улсаас тэр улсад очиход хэдэн километр байх вэ гэдээ бүх зураглал өөрөөр хэлбэл визгүй орнуудад бид нар явж авахдаа тэр бүх зүйлийг төлөвлөсөд байх хэрэгтэй. Эцсийн зорилго маань тодорхой байх хэрэгтэй. Тэгэхээр үүргөвчин дотор маань энэ бүх одоо аялалд хэрэгтэй майхан тэгээд
Манай Монгол тоглоом. За тэгээд үүргвчнээс гадна бид нар бас мори уура үүрч явсан. Тэгээд Монгол үндэсний хувцас зарим газартаа өмссөн. Тэгээд гол утга санаа нь эхнэр бид хоёр энэ аяллыг олон хүнтэй уулзаж хий, тэр хүмүүсийн хүч оролцоотойгоор хий гэж бодсон. Зөвхөн хоёулаа аялаад ирэх биш. Миний аялалд таарсан 150 хүн аялсан юм шиг байгаасаа гэж бодсон. Аа за. Тэгж аялсан гэсэн. Ааха. Тийм учраас баг мөнгө орсон гэж хэлж болох байх. Тийм үү. Тий, өөрөөр хэлбэл одоо нэг 5 км, 50 км, 500 км-ийг надтай хамт явж байгаа хүн тэр хүн ч гэсэн Монгол хүнтэй уулзаж, Монгол хүн Монголын тухай ярьснараа тэр хүн өөрөө ингээ богино хугацаанд ч гэсэн юм аялал хийцсэн юм шиг хүнд сэтгэл төрдөг штэ. Одоо энэ арайдаг сонсож байгаа хүн ч гэсэн уул миний яриаг сонсоод нэг тэр ортол аялчихад ирсэн юм шиг сэтгэлдээ үлдвэл гэдэг байдаг үү? Тий, яг үнэ. Тэр шиг л бид нэр аялсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсийг уриална гэсэн үг үү? Одоо бид нэртэй хамт ингээд яваач, тэр үртэл яваач. Тий, яг үнэ. Тэр ер нь хүмүүс хэр зэрэг дуртай хүлээж яах вэ? Гайхахгүй эхлээд. Гайхаж байгаа хүн байна. Мөн баярлж байгаа хүн байна. Оо за. Ягаад гэвэл та нар ингэж аялж явж байгаа нь их сайн хэрэг. Тэ? Учир нь өнөөдөр энэ хорвоо ертөнцийн дээр бүх зүйл хөгжиж өөрчлөгдөд та нар энэ шагаагаа яриад явж байгаа нь их сайн хэрэг. Аа зам дээр гараа өргөөд замын машин дайгдчих гэж дайгдна гэж бас манай монголчууд ярьдаг. Замын машин сууж аялсан юм л да. Тэгэхээр замын машинд сууж байгаа нь их сайн хэрэгэ. Учир нь энэ хөгжиж байгаа ертөнцид өнөөдөр хүн хүндээ тусалдаг нэг л газар үлдсэн тэр нь замаа гэж бас ярьж байгаа ч үнтэй таарсан. Аа за. Өөрөөр хэлбэл бусад газарт хот суурин ч гэдэг юм уу бид нар хот суурин дотор л хийж аякан хийж чадахгүй шүү. Тэр бол таксины үйлчлэгээ олчих байх ихэнхтэй. Тийм ба. Дандаа хотоос гарч ийж бид нар замын машин сууна. А түрүүнд яг мөнгө төрөхтэй холбоотой дээр арайч хэтрүүлж ойлгож болохгүй. Бид нар мэдээж хэрэг аялагдаа мөнгө зарцуулж байна. Мэдээж мэдээж тийм. Тэрэн дотор бол том Москва хотоос гарахад хүртэл метрогийн 55 рублийн метрог одоо 2 хүн хэрглээд ядчих суун тий. А тэгээ цаашаагаа нэг дахиад 100 гаруй рублээр манайхаар бол ийм одоо багнуур орох хэмжээний явах ёстой жижиг жижиг микрогоор тэгжээж бид нэр багнуураас цаашаага замын машин сууна л да. Наа нь бол хэцүү. Наа нь бол хэцүү. Ягаад гэвэл хүмүүсүүд ийм богино зайд өөрсдөө машиныг хэрглэж байгаа учраас тэр болгон зогсохгүй л дээ. Бас тэгээд ихэнхдээ хүмүүс бол машин хоосон явахгүй тийм ээ. Дандаад найз нөхөд гэр бүлтэйгээ явж байгаа. А хол замд бол хүн бол илүү судалтай явж илвэл бид нарыг аваад явдаг гэсэн үг байхгүй юу? Оо за за. А юу одоо тэр эхлээд ховдуур дайрсан гэсэн шүү дээ. Тэгээд цаашаа юу өрөмч орсон. Тий, хятадын нутгаар яваад бас л машинд дайгдаал явсан. Яг талд нь дайгдсан. Талд нь шууд унтлагын автобусаар явцсан цаашаа. Аа за. Тэгэхгүй бол бас бид нарын хэл яриа харилцаж хүмүүстэй ярилцах дээр хятад хэлээр л ярилцахгүй бол бас жоохон хэлний бэрхшээл. Дохио цангаагаар явна гэж байхгүй л дээ. Аа бид нар бол тэгж цаг үрсэн тийм юм байж болохгүй бах. Хүнийг хүндэтгээгүй ч гэдэг юм уу тийм. Ер нь хүнтэй ярихын тулд хүн хэлийг мэддэг байх ёстой л гэж үзэж байгаа. Аа эсвэл тэр хүний ярьж чаддаг хэлийг би мэддэг байх ёстой. Тэр үднээсээ манай аялалд бол орс хэл маш их хэрэг болсон. Ямар ч одоо ийшээгээ Украин, Белорус, орс тэгээ Белорусд бол яг англи хэлээр бас жоохон ярьсан. Тэгээд хэл бол жоохон хятад бол тийм учраас бид нар хэлний бэрхшээлээсээ болоод өрөмч хүртэл замын машинаар яваад тэгээд өрөмчөөс цаашаагаа ер нь хятад би өрөмчөд ер нь нэг л онсон. Тэгээд цаашаа олон хоног ер нь хэцүү боломж байхгүй. Тэгээд цаашаа. Уул нь яг өрөмчөд бас өрөмчийг сонирхыг үзье гэж бодж байсан. Тэгтээ бид нар чатаагүй. Өрөмч бол нэг өөр ертөнцийн зүйл. Өөр шал өөр. Тийм ээ. Бид нар бол исламын ертөнцийн шүү дээ. Би бол дотроо нөгөө өрөмчхээр нь манай Монголын бас угсаа гарал нэг тэгээ бас уйгур хүмүүс итэргээ те бас тэгж отод бас нааштай байх лу гэж бодсон чи тийм бай чадаагүй ягаад гэвэл тэр бүс нутаг өөрөө хятадуудын нилэн одоо цагдаагийн өндөр хяналтанд ор байдгийн бэлээ годомж болгонд цагдаагийн пост байдаг юм бэлээ бид нар ч өөрсдөө цагдаа дээр очисон 2-3 удаа тусламж асуугаад бид нар одоо ингэж аялж явж байгаа хүмүүс яах вэ гэдэг Тэгэхээр танай энд бол одоо 100 юаны бодол нь бид нарыг авахгүй байна гэл те. Тэгээ тэр зөвхөн хятад үнээр авдаг юм байл л те. Аа за. Гэх мэт. Тэгэхээр тусалсан уу? Яг тэ тусалж чадахгүй л дээ цагдаа нар маань. Яг тэгэхээр бид нар албан ажиллаа хийж байгаа нь яг тэг гэж болохгүй зүгээр мэдээлэл авах гэж очиж байгаа. Аа
За за тэгэд хэдийн ёоны буудлалт энэ чи бүчид нэг онч юм бол Өрөмжид буудлалт байгааг Өрөмжид зүгээр хотоор нь алхсаар байгаа л нэг шөнийн өнгөрөөсөн. Оо тийм үү. Аа тэгтээ юу тэр хотын жоохон захтаа очиж нөгөө майхнаа өрөөд унтчих. Өрөмж хотын зах гэж байхгүй. Оо зөө зөө. Өрөөл өндөр хөгжилтэй орн гэж бидний хэлдэг тэр том улсуудад хотын зах гэдэг ойлголт байхгүй. Оо зөө зөө зөө. Манай Улаанбаатар хотоос бол заах ингээд ийшээгээ ингээд гараа гэхэд хүн бол бас нэг автос зугаа гарчч болж дээ тийм одоо толгой тийм тийш а ер нь одоо том хотод бол хотоос гарсан ч дахиад хот л байдаг тэрийг л бид нэр мэдэрч тийм амьдралаас хүн үүднэ гэж хэлдэг юм уу тийм амьдралын хүнд бэрхийг мэдхээр хүн байгаль руу татагддаг буцаж байглаа эргэдэг тэрийг бид нар сая аяллаараа ойлгосон гэх үүтэй бас мэдээж хэрэг бид нар Минск хүртэл ингээд 8000 нийт 16,000 км-ийн том аялал хийхдээ бидний мэдэрч ирсэн зүйл бол Монгол хүн яагаад дэлхий дээр ийм онцгой юм бэ? Монгол орн яагаад ийм одоо онцгой байж чадж байгаагийн тэр цаад учир нь бол тэр нүүдэлчин ах уу хөдөө байгаль байдаг та. Зам одоо би хотоос нэг ухаандаа юу гэдгээ 22 км гарахад 22-нд овчоо өнгөрөхөд би байгалыг харж болж шít. Аа зүгэл том хотод тийм байдгүй л хамаг жаргаа. Яа 10 жил танад хүн ирж одоо гадаад инжуулчид ирж байсан хам хамхаас хүмүүс ирж ийсэн 50 дэлхийн 55 орноос гэж бид нар хэлж байгаа. Оо за. Хамгийн их нь Франц хүмүүс ирсэн байдаг. Франц. За за. Тэгээд Европын орнууд ер нь маш их ирдэг. Аа. А хитэн солонгосоос, Японоос, Азаас. Азаас ер нь цөөхөн ирсэн байгаа. Аа за. Тэгэхээр Аз хүмүүсийн бас аялын соёл Ара өөр вэ нөө? Тэр вебиг ашигладаг хүмүүс нь бас цөөхөн ч гэдэг юм уу тэгж итэр хэлж болох байх л да. Ямар ч гэсэн манай гэр бүл 55 улсаас дэлхийн ингээд улсуудыг тоолоход өнөөдөр дэлхий дээр 100 гаруй улс Оросос ирж ирсэн үү? Бага Оросос. Оо зөө зөө зөө. Тэгээд тэр бүх хүмүүстэй бид нэр зөвхөн англи хэлээр голцоо ярина. За за за. А тэгэд тийшээ явхад ер нь Бээжинд хэд онсон гээ? А бид нар Өрөмжид нэг л онсон. Бид нар шууд баруун тишгээ явчихсан учраас хятадын урд хэсэг рүү очиагүй. За за за. Ингээд баруун урагшаага явчихаа Монголоос. Тэгэд Ховдын тэр Булган сум гэж их гоё газар юм билээ шүү. Тэр нөгөө Минж гэдэг тэр нөгөө усны амтан хоёр нутгтай амтан амьдэрдэг гол чин тэнд байдаг Булган гол гэж. Тэгээд тэр Булган голтой Булган суманд 100,000 хүн амьдэрдэг сум гэж хэлээ. Оо за. Манай Монголын хамгийн том одоо их хүн амтай сум. Тэгээд бид нэр ер нь энэ аяллын шагаатай өргөвч гэдэг аяллыг бид нар өв соёл амьдралын хэм маягийн аялал гэж нэрлэж байгаа. Тэгэд би Монгол өв уламжлалыг хадгалцдаг хүн бишээ. Би нэг хэрэгэлдэг хүн гэдгийг харуулах гэж байна. Бид нар шагайг бол нэг жилдээ нэг удаа цагаан сараар тоглодог гэж зүгээр төсөөлөе л дөө. Зарим хүний өвдөл тийм л байдаг. Шагайг ингээд цагаан сар удаадаг эсвэл цагаан сар үгүй шагай. Тэгвэл би бол Монгол хүн. Би энэ уламжлал зүйлээ би өдөр тутмынхаа амьдралд ашигладаг хүн гэдгээ харуулах гэж би энэ аяллыг тэгж нэрлсэн бас. Тэгээ шагаагаар хүн 80 гаруй тоглоом тоглодгийг хүн мэддэггүй баг ихэнх хүн баг мэддэггүй шүү бай. Тэгээ энэ тухай ном байна шүү дээ тийм ээ. Тэгээд номон дээр бичсэн тэр олон тоглоомыг хүн уншиж судлаад сонирхсан хүн бол мэдэх юм бүрэн боломжтой. Тэгээд зарим тоглоомыг тоглоход нэг 5 шага хэрэгтэй байвал зарим нь тоглоход 108 шага хэрэгтэй биз дээ. Тийм ээ. Тийм ч учраас Монгол айлд одоо 300 гаруй шага авдранд нь үргэлжлэл байж байдаг байсан гэж байгаа. Тийм хэвэл. Тэгээд орчин цагт бид нар зөвхөн шага гэлтгүй Монгол аяга бид нар аялалдаа авч явж Монгол хүмүүс бол эрүүл ахуйгаач ботсон ч тэр хоол ундыг үлдгэдэлгүй иддгээ ботсон ч тэр эсвэл эрүүл мэндтэй аяг толоож эрүүл мэндтэй анхаардгийг гэдгээ ботсон алин ч ботсон одоо Монгол хүний уламжлал бол хүн өөрийн гэсэн аягтай төрдөг. Тийм аяг нь одоо тэр хүнийг одоо насан туршид нэг аяг дагаж яваад илүү хэрэглэе гэж тэр хүнд харахгүй байгаа зүтэй. Тэгэд энэ үүднээс нь бид нар бас танилцуулъя. Тэгээ морин уур хөгжмөө бас авч очиж бас би нэг явхаас өмнө нэг сар бас багшаар нэг багшаагаа залгаад тэгээд нэг 3-4 ая сурснаа бас замдаа хүмүүс тоглож үзүүлээд хэдэл яах. Их сонирхож байна уу? Тий. Яг нь сонирх ер нь манай Монголын бүхэл зүйлийг хүмүүс сонирхож байна. Учир нь тэнд бол
ийм зүйлүүд байхгүй учраас тийм ээ. Одоо хэдийгээр би бас шагааг казак хүмүүс, эсвэл узбек хүмүүс, орс хүмүүс гэсэн мэдчихэж магадгүй гэж бодсон боловч тэднээс л дандаа хүүхэд насаа санаж илээ. Оо за. Өнөөдөр ямар ч айлт нь байхгүй гэж. Яг миний бид нарын уулзсан айлуудд бол байхгүй тийм ээ. Гэж хэлж байна. А гэтэл бас нэг аяга долоох гэдэг зүйл бол бүр байхгүй шүү дээ. Одоо соёлд ертөнцид гэж хэлдэг юм уу гэдэг. А гэтэл аяг долоодгүйгээс болоод бид нар ухаандаа хоолой нүвтгөөс эхлээд бүх өвчин гарч байгаа байхгүй юу? Хоол нь шингэхгүйгээс эхлээд. Аяг долоож явах үед хүний нөгөө энэ шүс олон булчирханаас шүс ялгараад тэр нь эцсийн хоолыг шингээхэд тусалдаг юм байна л да. Би зүгээр харахаа нарт гэж хэлж байгаа. Тэгэл бид нар тэр мөрийгөө ярьж ингэж явсан. Тэгээд энэ хүн ер нь өв соёлоо өдөр тутмынхаа амьдралд ингэж ашиглаж байна. Монголчууд ингэж ашиглаж байна. Ашиглах нь ер нь та нарын хувьд ер нь ямар өв соёлоо ашигладаг вэ гэдэг юм уу? Ийм яриа хөөрө хийх гэж бид нар аялсан. За. За би нэг цагаас зарлах. За Улаанбаатарт маань 12 цаг 36 минут болсон байна. Та МЖЛ радиогийн баг үдийн Зочны цаг нэвтрүүлгийн хүлэн авч сонсож байна. Өнөөдрийн зочноор манай студид аядагч Бэг Цүрэн маань үргэлжлээд байна. Бэрхшээл ямар бэрхшээл тохиолдож ирсэн? Бэрхшээл гэвэл төрөө төлснээр хэлний бэрхшээл байгаа хятад тий? Ба хятад тийм ээ. Бусдаар бол цаашаа явж байхад аялын бэлтгэл жоохон нэг талдаа манай майхан бороо ордог майхан байсан. Бороо нэвтэрдэг тийм ээ. Тийм учраас замд ингээ шөнө орой бороо ороход жоохон майхан дээрээс нөгөө ус нэвтрэх юм бол жоохон хэцүү. А тийм тохиолдолд 2 3 удаа гарсан. Ингээ шөнийн бороо чи хүүхтэн шүү дээ. Тэгээ эхнэр бид хоёр байгаа шүү дээ. Ганцаараа биш. Тэгээ тийм учраас бас тэрийг тооцож чадах юм бол тэгээ өөр бэрхшээл бол багхгүй. За яг бас том хотуудад төрүүн төлснээр том хотод тэр орон нутгийн автобус унаа нь яаж явдаг, ямар маршрутаар хаашаа явдаг гэдгийг мэдэх гэж бид нар бас интернет хэрэгтэй байсан. Тэгээд бид нар Оросд бол интернет эдгэр чинь дандаа юм нууцтай буюу заавал утасны дугаараасаа мессеж өчээд тэрэнд нь нууц код нь ирдэг тийм болцсон юм байлээ л дээ. Би Орос утасны дугаар номер авч чадаагүй учраас Оросын тэр 10,000 гаруй километр зам дээр бид интернет олох гэж бас нэлээм болсон. Тэгээд цаашаа Украинд ч бас интернет бол тийм нууцлал өндөртэй л бас юм байлаа. Зүгээр шууд free wifi гэдэг юм байхгүй. Нууц зүгээр өгөөд орчих гэдэг юм байхгүй. Free wifi байгаа мөртөө заавал гар утаснаасаа мессеж ичээд тэгээд гар утсан дээр нь код нь ирдэг. Өөрөөр хэлбэл гар утсыг интернеттэй холбогдсон юм байна. Оросоос SIM карт авахуд ямар байна вэ? Ведэд нэг авахгүй ч үдсэн юм аа тэгсэн чинь Челябинск хотод нэг худалдааны төв дээр нь очоод авах гэж үзсэн чинь заавал Орос хаяг гэдээсэн. Гэрээ хаяг өгөө. Гэрээн дээр тийм гэрээ хаяг байдаг гэв. Тэгээ бид нар авч чадаагүй л дээ. Тэгээд яг хуу тэр үднээсээ ер нь би 2 жилийн өмнө аялахдаа ч гэсэн энэ жил ч гэсэн аялахдаа манай аяллийн түнш бол Номын сан гэж би үздэг. Би өөрөө Натгторжийн Номын санд ажиллаж байхдаа нэг ойлгосон зүйл бол альва нийтийн Номын сан бол ийм татвар төлөгч иргэнийг мэдээлэлээр төлбөргүй ижил дэх шанхах гэж байдаг байгууллага юм л да. Хэдийгээр бид нар аялж байгаа тухайн улсын татвар төлөгч биш ч гэсэн нийтийн номынсан тухайн аялагчийг бас хүндэтгдэг. Ягаад гэхээр хүн манай тухай мэдэх гэж ирж байна гэж үздэг. Манай хотын тухай, манай улсын тухай мэдэх гэж ирж байна гэж. Тэр үднээс бид нар аялалтаа бас 10-р номынсангаар орсон. Хотын булганы номынсан, өвөр хангай номынсан, тэгээд цаашаагаа Украины Чернигевд номынсан, Белоруссийн Минскт үндэснийх нь номынсан гээд Казахстанд Астанагийн үндэсний номынсан гээд ерөнхийлөгчийнх нь шинээр байгуулсан номынсан гээд тэгээд наашаага юунд тэр чи Оросд бас нэг тосгоны номынсан ингээд ерөнхийдөө янз бүрийн номынсангаар ороод тэнд интернетийг бас хэрглэж байсан зарим газарт нь зарим номынсан бол интернетгүй юм байлээ те тэгээд интернетийн тусламжтайгаар бид нар тэр нөгөө зам харгуугаа олж тэ. Энэ хотоос энэ машинаар, ийм автобусаар гарах юм байна гэдэг мэдээлэл бас хүмүүсээс асуухаас гадна бас зарим тохиолдолд интернет хэрглэж байсан. Тэр л бидний хувьд энэ интернет холбоо харилцааныхаа юмыг шийдчихсэн. Тэгээ сайхан майхантай байхт бол тэгээ хүн бол хаач аялчихна гэжэд би бодож ирсэн дээ. Тэгээ хэл хэрэгтэй. Хэл хэрэгтэй юм байна тийм ээ. Ер нь ерөн хүмүүст бол аялах боломж бол байгаа л юм байна. Бага.
байгаа юм байна тий. Та ялангуяа залуучуудад. Тэгээ ер нь яг ямар ч хүн заавал залуу гэхгүй ер нь би жишээлбэл ягаад бид нар тийм аялаг хүсэл төр их төрсөн гэхээр 10 жил хэдийгээр гадаад аялаг хүмүүстэй ингэж ярилцсан нэгт нөлөөтэй тэр дунд 50 гаруй насны хоёр франц хүн дугуугаар дэлхийгээр аялж ирсэн. Оо за. Манай гэрт тэр хүмүүс ирж ирсэн. Тэгээд нийт 12 жил аялна. Дөрөвдөг жил дээр манайд ирж ирсэн. Тэгээд тэр хүмүүсээс өдөр ингээ харж байгаа 50 гаруй наснда бараг 60 төгсгсөн наснда ингээ хүн аялж байна. Тэгээд дөнгөж 16-ахан 17-ахан настай эгчдүү хоёр аялж байна. Манайд ирж байна. Эсвэл 7 хүүхэдтэй одоо Шинэ Зеландийн айл ингээ аялдаа явж байна тий. Тий 7 хүүхэдтэй. Оо за. Тэгээд тэр чинь өвөө нь Лондонгийнх гэж байгаа. Тэгээд нийтдээ аав ээж өвөөтэйгээ 7 хүүхэд чи 10 хүн үү. 10 а биш 7 биш юм уу уучлаарай 5 хүүхэдтэй. Тэгээд аав ээж нь өвөөтэйгээ нийлээ 8 болж байгаа. Тэгээд 8 хүн манайд бас ингээд иржсэн. Тэгээд энэ мэнэс ингээд бид нар харахад ер нь аяллыг бол хэн ч хийж болно. Гол нь төлөвлөх хэрэгтэй, мэд хэрэгтэй. Тэр аяллыг ч үн төлөвлөх хэрэгтэй. Түнш зүгээр өргөч өөрөө гардаг аялал гэж хааж байхгүй. Баггүй. Зорилготой байх хэрэгтэй. Би тэр ортол явна. Тэ ядаж тэр эцсийн цаг хэрэгтэй. За эцсийн цаг байхгүй байхгүй махад би нэг энэ юмыг үзээд ирэх гэдэг тойм хэрэгтэй. А бидний хувьд аял жуулчлалын жуулчлалч ингээ юм үзэж юм харах тийм аял жуулчлалын одоо цэгүүдийг очиж үзэхээс илүү замдаа байгаа хүмүүстэй л одоо хамгийн сайхан харилцаа үүсгэж замдаа байгаа хүн зарим нь одоо тэр сайхан харилцаанд дундаас бидний гэртээ үрж дээ тийм бид нар энэ шагаатай өргөвч аяллаараа одоо 2-3 айлд очсон байж шүү дээ. Бид нар хизээч тооцоолоогүй тэр айлд очих нь гэдэг. Аа. Тэр айл зүгээр замд таарад та нар ямар ингээд одоо хаана очих юм? Энэ одоо ингээд надаас буугаад хаана очих юм гэж зарим асуугаад. Тэгснэ юу ч хэлэхгүй зүгээр дагуулж явсаар байгаад бид нар одоо буундаа уулан та хот руу орчлоо та гэсэн чи та хоёр суугаа явж яа л гэсэн. Тэгсэн чи гэртээ ирээд гашааныга хаалгын нэгэл. Тэгэл орж байгаа. Тэгэл бид нарыг яг гэр оронтойгоо танилцуулаад тэр хүн өөрөө бүр бахархаад байгаа байхгүй юу? Би Монгол хоёр хүнийг гэртээ аваад ирлээ гэд. Энэ аль улс толсон явдлаа? Энэ одоо Уфа, Оросын Уфа гэдэг хотод их ойрхон. Нөгөөх нь Оросын Омск, Омскоос жоохон цаашаага. Зотино гэдэг тосго. Аа, за. Тэгэд бид нар энэ аяллагаа дэвтэр дээрээс яг үе хүмүүсийн нэрийг бас дурдлаад хэлээ. Рапи гэдэг ах байна. Аа, за. Энэ бол Башкир үндэстэн хүн гэж байна. Аа. Тэгээ Башкир үндэстэн энэ ах бол надад бүр юу гэж хэлсэн гэхээр би одоо юу Чингис хаан бол бидэнд энэ газар нутгийг өгсөн. Энэ ингээ байгаль Башкир хүн Оростой хамгийн гоё үзэсгэлэнтэй байгальтай юм байлээ. Гурч тэрийг нь зөвхөн юугаар илэрхийлж болох вэ гэхээр бид нар нэг ингээд хөдөө явахтаа ингээд нэг аль ган үнэрч чинь хэлдэг штэ. Ингээд цонхоо онголгонгүй ч юм уу машин. Манай ялангуяа Сугаатар тийшээ бол ингээд таа нүнэртэй шүү дээ. А тэгтэл энэ Башкир үндэстний амьдарч байгаа тэр бүс нутагт Упа хот гэдэг энэ ойролцоод бол замаар явж хахад шууд гүзээлцгэн жимс үнэртдэг аахгүй. Оо ямар гоё. Зүгээр замаа суугаад ингээд яхаад гүзээлцгэн үнэртдэг. Оо зөө зөө. Тэгэхээр тэр их байгалийн үз гоё юм яг ингээд онгон дагшин гэж хэлдэг байхлаа ингээд цэврээрээ байгаа тэр нутгийг Чингис хаан бидэнд өгсөн. Энийг ашиглаж аз жаргалтай амьдр гэж өгсөн. Гэж бүгд тэгж хэлж дээ. Тэгээд тэр Башкир үндэстэн тэр ах биднэрт биднэр ингээд суулгаа. За манайх би чамайг гэртээ аваач. Манайх хэдийгээр ингээд хотоос холч гисэн төв замаас холч гисэн аваач. Буцаад би чамайг төв замдаар чи авчирч өгнө. Тэг ингээд тэр ахын тус нэг хонсон. Бид нар бол сэргээгээд цаашаа бас Оросын бас нэг тосхон Зотиногийн тосхон. Тэг тэнд бас сэргээгээд залуу Тэр залуу бол хизээч одоо зам дээр зогсож хүн зогсож байвал үргэж өөрөө зогсож асуудаг гэж байгаа байхгүй юу? Бүр тийм соёлтой гэж байгаа. Тэгээд өнөөдөр би ингээд хотод би 4 хоног ажиллаж чад тосгондоо очиж 4 хоног амардаг. Тэгээд өнөөдөр миний ажил дуусаад би явж ирсэн. Тэгээд тоо хоёр таарсан. Тэгээд тоо хоёр юу хүмүүс үү гэдэг. Тэгээд бид нар орсоор ингээд хальт мут яриа хийжсэн чинь миний яриаг жоохон буруу ойлгосон юм уу? Гэртээ очий гэж нэгж ойлгосон юм байлээ. Тэгээд яг би юу тэрийг ямар үгүй үгүй гэхгүй. Тэгээд би нөгөө тосхны амьдралыг үзье гэж бодож байсан. Дотроо бодож байсан учраас шууд дэмжиад яриагийн дэмжиж. Тэгээд бид нэр зотины тосхонд очиж яг тосхны амьдралаар 2 өдөр бас амьдарч утсан.
Тэгээ энэ мэдчилэнгээр нааша ташаантай дээр ч гэсэн очоод бид нэг мал хонор харчаа тэр малтай айлд очий гэд очоод очиход хүүхдүүд нь гүүгээд ирсэн өөдөөс. Аа за. Тэгээд энэ ч одоо ямар гоё гэд тэ тэгсэн чи тэр 2-3 айлын хүүхд нийлцсэн байсан юм билэ. Аа за. 4-5 эрэгтэй хүүхд гүйж ирээд тэгээд нөгөө цүнх хүүхдээ ч ингэ дамжлаад морин уур морин чинь. Аа за. Тэгснэ гэртээ очисна энэ манай хүн ирлээ гэд ботсон шиг байна. Тэгээ бид нар бас тэр айлын аав ээжтэй танилцаад нэг хонсоо хилдээр. Тэгээ энэ мэдчтэйгээр энэ юу хэлээд байна уу? Миний бодлоор бол юу хэлж байна вэхээр аялын хүн зөвөр яаж өөрөө төлөвлөснөөс тээ нөө яаж сэтгэж бодож яснаас бүх юм болж байна. Та хэрвээ хүмүүстэй уулзсан л гэсэн бол уулзна. Та магадгүй энэ аялыг богоонд суухгүйгээр эсвэл унтлагын автобусанд суухгүйгээр эсвэл онгоцонд суухгүйгээр тийм ээ ингээ аялнаа гэсэн бол аялч чадна. А гол нь энэ болгоны эхлэл заавал мэдэх хэрэг, тодорхой хэмжээнд мэдэх хэрэгтэй. Тэгэхгүйгээр зүгээр энэ яриаг сонссноо арайч үргэж өөрөө гарах юм байхгүй л дээ. Ер нь тий, төлөвлөх л хэрэгтэй. Тийм ээ. Одоо хамгийн эхлээд ингээд юу ховдоор ингээд явна, яг ингээд маршрута гаргаж байна. Тий, яаж гаргасан? А бид нарын эцсийн зогсоол чинь нөгөө Белоруссийн Минск. Минск байсан. Тэгэхээр бид нар Минск руу хоёр аргаар явж болж байгаа. Нэг бол шууд Москва ороод дахиад Москвагаас наашаа ирж болно. 5 хоног вагоноор яваал тийм. Тэгээ Москвагаас гол нь Белоруссийн Минск руу ороход хилийн аль боомтор Белоруссийн Минск очих уу гэдэг нь асуудал байгаа. Тэгээ бид нар энэ Монголд байгаа Белоруссийн консултай имейлээр харилцсан. Тэгээд ер нь Белорусд ороход заавал эрүүл мэндийн даатгал чухал гэж юм лээ хэлдээр нь. Оо за. Хэрвээ аялагч юм эрүүл мэндийн даатгал Белорусд байх хоногтоо тэн 5 хоног байноу 10 хоног байх хугацаага хамарсан эрүүл мэндийн даатгалгүй байвал та заавал хил дээр тэр даатгалыг авна. Аа за. Тэгэхээр хил дээр авах нь мэдээж хэрэг үнтэй. Жох үнтэй л байж таараа. Тэгээ бид нар тэрийг энэ Монголд шийдээ те. Монголд олон улсын даатгал хийж байгаа компаниудаар хийлгээд тэгээд хил дээр очисон. Ер нь эцсийн зорилго маань Белорус учраас тэгээд хил дээр очисон. Украин, Белорус хоёрын хил дээр бол бид нарыг Чингис ирлээ гэж хүлээж авчихна лээ. Оо зөө зөө. Чингис хаан ирлээ гэж. Зөө зөө зөө. Учир нь нэг газраар нэг хүмүүс ингэ явдггүй шиг байлаа тээ. Аа. Тэгээ зүгээр. Тэгээ тэр Европын тийшээгээ энэ Орос, Казахстаны хил дээр ч гэсэн хүмүүс хилээр дандаа алхаж гарч болдог нь их гоё. Тэгээ заавал одоо машин сууж гарна, автобус сууж гарна гэдэг юм байхгүй. Аа алхаж гарч. Түр алхаад гарч. Хүмүүс алхаж гарддаг бүр хүмүүсийн ийм зоонтой. Тэгээд машинтай хүмүүс хүлээгээл машинтайгаа гарна. Том ачааны машинууд, том ачааныхаа машиныг бүртгүүлээд ачаа ороогоо шалгуулаад гарна. Бид нар бол гартаа барьж байгаа тийшээ үүргэвч шалгуулаад гардаг юм зоонтой. Тиймэр нь надад бол их таалагдсан. Тэгээ манай монголч гэсэн хятад бай, орс бай, альч бид нар ямар хоорондоо их юу гэдгийг түнжингүү ус биш үү, тийм ээ, эв найртай усуд учраас энэ хилийн бомбтуудыг дандаа тийм алхаж гарддаг байлгаас гэж л би зүгээр бодсоо л доо. Ягаад тэгэхээр энэ нь өөрөө нэг талаасаа мөнгө төгрөг үйлчлэгээтэй их холбоотой байх. А гэвч нөгөө талдаа аялагч хүний мэдрэмж гэж нэг юм байдаг аахгүй юу? Хүн би дахиж Белоруст очих уу очихгүй юу гэдгээ тэр хилээр яаж гарч байгаа мөчөөс би шийддэг болохоос биш. Белоруст очихсан хойноо шийдэхгүй шүү дээ. Би дотроо тэгж л бодсон. Монгол хүний тэр зочлонтгай зан, монголчуудын хүнд итгэдэг тэр байдал өөрөө ч бас хүнд итгэх хүний итгэлийг даадаг тэр чадварыг хилийнхэн зон дээрээс түн мэдэрнэ. Би тэгж л бодсон. Тийм учраас манай ер нь альч төвшөнд ажиллаж байгаа хүмүүс аялагч хүмүүсийг юмыг нээж хүсэж явдаг хүмүүс гэж хүлээж аваасаа тий. Аялагч хүн гэдэггүй зүгээр нэг сэлгүүцэж явдаг хүн бишээ л гэж би хэлмээр байгаа тий. Сэлгүүцдэг хүн бол архиа уран шүү дээ айгүй бол болохгүй муу зүйлийг л хийхий гэж чинь. А гэтэл бид нар чинь бол морин ураа үрээд тий шагаага үүргэвчэндээ хийгээд аяга өөртөөд явж байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр бид нарын хувьд зүгээр явж байгаа хүмүүс юу гэдэг нь сэлгүүцэгч биш гэж би өөрийгөө тэгж хэлэх гэж байгаа. Тэгээ өөр л дөө. Тийм үү. Тэр нэг мэдээ баг. За ингээд энэ төрөд манай нэвтрүүлгийн цаг өндөрлж байна. Тэгээд хуршиж бас сонголтой өөрийнхөө аяллийн тухай ярьж өгч бас манай сонсогчид бас нэгийг мэдэж авсан байх гэж бодож байна. Тэгээд тэр вебсайт бас их сонирхол татлаа. Тэ? Тэгэхээр тэр вебсайт дээр дамжуулаад бас гадаадын хүмүүс зочлонтгай зангаа бас бид нар бас үзүүлэх боломж бас байгаа юм байна. Байдаг юм байна, тийм ээ. Тийм. Энэ тал дээр бол нэмж хэлэхэд бол бид нар энэ 2 сар орчмын энэ аяллаа дараа мөн 10 жил гэртээ
гадаад хүмүүсийг ирүүлснийхаа үр дүн нэг юм бодоод байгаа. Нэгэд Монгол хүн уламжлалтаа хадгалж орчин цагтаага хөл нийлүүлж амьдрна гэдэг нэг ойлголт байгаа тийм ээ. Энэ хоёрыг би хост айл гэдэг англи үг хост, Монгол үг айл. Хост айл гэдэг энэ хоёр үгээр би ийм брэнд үүсгэе гэдэг тийм бодол байгаа. Өөрөөр хэлбэл Монгол хүн гэртээ амьдарч байгаа нь яг музейд амьдарч байгаа шиг байгаа юм. Тэр ирж байгаа хүмүүс юм. Тийм. Тэгвэл би гэр гэдэг музейгээ тэр дотор би амьдарч байхдаа аялагч хүнийг гэртээ илүү гэр барихгүй яг өөрийнхөө амьдарч байгаа орчинд оруулаад орчинд оруулахдаа мөнгө төгрөгтэй ямар байх вэ гэдгийг тэр тухайн тэр системүүдээс хамаардаг. Ганцхан кауч сёрфинг гэхгүй одоо Airbnb гэж систем байж байна. Airbnb гэдгийг бас илүү өрөөгөө түрээсдэг гэж хүмүүс их ойлгодог. Ер нь ч тийм систем. Гэхдээ бас амьдарч байгаа гэртээ ирүүлж болдог систем. Тэрийг тэр англиар shared room гэж хэлээд байгаа юм. Өрөөгөө хуваалцсан гэж яриад байгаа. Зайгаа хуваалцсан. Тэгэхээр маш олон систем байдаг. Энэ системийг Монгол хүн өнөөдрийнхөө уламжлалт амьдралтайгаа хостуулаад ашиглаж чаддаг тийм хост айл гэдэг брендийг үүсгэж бас хүмүүст энэ талаар сургая ярих гэсэн тийм бодолтойгоор миний аялал бас өндөрлсөн. А тэгэхээр одоо юу бол тэр юугаар орсон хүмүүс төлбөртэй одоо эзнийд нь төлбөр бага хэмжээний төлбөр төлнө гэсэн үг үү эсвэл ер нь ихэнх та сайн миний хэлсэн хост айлын талаар асууж байгаа юм да. Хост айлыг яаж ашиглах вэ? Энэ юу нь ямар шухам зүйлийг ярьдаг тийм зүйл байх вэ? Жишээлбэл бид нар одоо манай Монголд бол тэмээний юу ямааны ноос их юм бол бид нар кашмир бүтээгдэхүүнийг санаанд ороод байгаа. Тэгвэл хост айл гэж ярингууд энэ айл чинь Монгол уламжлалаа хэрэгэлдэг. Тэгсэн мөртлөө гадаад хүнийг ирүүл танилцуулдаг тийм айл юм байж гэдэг ийм ойлголтыг л ярих гээд байгаа. Тэр нь тэр гадаад хүний гертэ аялж байгаа хүний гертэ ирүүлээд өөрийнхөө уламжилт ахуй амьдрал донд оруулаад ингэж байгаа тэр Монгол айл өөрөө ямар төлбөрийн систем хэрэглэх яах хийх нь вэл одоо дараагийн шатны ажил гэж би бодож байгаа. Эхлээд бид нар өөртөө үн цэнийг мэдэрч хэрэгтэй байна. Бид нар бол яг музейд амьдарч музейд ингээд нөгөө гэр гэдгийг билгийж хэлээд байна. Гэр бол ерөөсөө музей. Харин аялж байгаа хүн дэлхий дээр манай Монгол онцгой ухраас хүн ирж байгаа. Тэр онцгой байдлаа бид нар ашиглаж амьдарч байгаа хүмүүс болохыг л хүсэж байгаа юм аа гэсэн. За баярлалаа. За тэгэхээр. За тэгээд цааш тийш нь бас ажил үүсэл өндөр амжилт хүсье. Тэгээд бас одоо хидит төлөвлөж байгаа аял. Бид нар энэ шагаатай үүргэвч гэдэг аяллыг 2 жил тутамд хийе гэсэн зүгээр тодорхой тийм хүсэл зоригтой байгаа. Тэгээд дараагийн аялал маань мөн визгүй орон руу явна. Тэгтээ урагшаа урд зүг рүү Аз руу байх байхаа гэж бодож байгаа. За баярлалаа. За зөв. За энэ дөрөд манай өнөөдрийн зочны цаг нэвтрүүлгийн цаг өндөрлсөн байна. Улаанбаатарт маань 12 цаг 53 минут болсон байна. Та одоо 13 цагаас манай цаг бүрийн ихэнх дүр гэдэг радио мэдээ 13 цаг 15 минут маас сонгодог уран зохиолын цаг нэвтрүүлгийн ээж дугаарыг үргэлжлүүлэн үйл явж сонсороо. Дэлхийн монголчуудын МЖ радио 88.3.